Хослон эвлэх ханийн ерөөл. Тэнгэрийн заазаас заяа холбож тэдэн бээр ирдгийн тэгш жаргалыг өндөрт өргөж тэнүүн амьдралыг хүсэж тэдэн бээр зорьдгийн. Амин холбоос эрчлэн байж аялгуу нэгдэх гэж тэдэн бээр эвлэдгийн. Алтан гагнаас эрчлэн байж амьдралын хүчийг зангидан байж арга эвийг олон байж амьдралын мөчлөгийг зурдгийн. Үр болж бүтээхийн төлөө, өнгөт тавилангаа эдлэхийн төлөө, үйл урлалтай амьдрахын төлөө, өнгө гялбаа цацраахын төлөө тэдэн бээр эвлэдгийн. Иймд золгогч өвөгдийн заяагч тэнгэрийг зориод ирсэн тэртээ чандаас өвөрлөж ирсэн амин хэлхээг өнгийн задлаад суух нь чухаг. Эвлэж нэгдэх ханийн дуудаад энхэн хорвоод төрсөн шалтгаан, эвлэж цохирох эрдэнийн шалтгаан, эрхэм замаа хамтдаа урлах дээдийн шалтгааныг дэлгэн тавиад чимэгт ханиа дуудан болгооч, чилээгүй амьдарсуу хэмээн болгооч, амин хэлхээсийг төгөлдөр болгоод амгалан заяаг эрж баясгаад цэнгэлдээ бахдалтай дүр зургаар цээжний жаргалыг эдлэн бахдаж ивээлтэй гоёлдоо дүүрэн бүхнээр сэтгэлийн толиог бүтэн дүүргээд амин хэлхээг тэгшитгэн жаргааж амьсгалах агаар уудан болоод сэтгэлийн чандад ургах цэцэг цэнгэлдээ бахдалтай ариун бүхнээр ундаалан ургаж эвлэж цохирсон галын дөл маань эх уртын жаргалыг ерөөж энгэрт эвлэсэн ханийн дэлбэрэл ивээлтэй сайхнаар намайг тэвэргэ. Холын чандаас зорьсон эрчим хорвоогийн сайхныг тосож дүүргээд хосгүй сайхныг эвлүүлэн нэгтээд энэрлийн бүхнийг шингээн оршоож эзэн биетээ минь эвлэн гоёсоорой. Тэнгэр оршихуй ханийн тэнгэр минь тэгш жаргалтай зорин эргэсдийг мөрлөг тавилантай минь нэгтгэж өгөөрэй. Угтах заяатай минь нэгтгэж өгөөрэй. Уужим амьдрахууг минь урлаж өгөхөд улам дэлгэрэх ерөөл буяныг минь нэгтгэж өгөөрэй. Хүсэл зорилго өндөр дээд нь хүртгүй төгөлдөр ерөөл буянтай амь зангилаатай аялгуу эрчилтэй амин хэлхээтэй ертөнцийн гоёлтой дээдийн бэлэгдэл ханийн гоёлоо тэртээ чандаас дуудан болгооч тэнгэрт таниулсан өвөг буурлуудын минь титэмт язгууртай буурал шасчуудын минь заяа бие нь мэдлэхээс өмнө золгож эвлүүлсэн тэртээх ханыг минь зорилгот амьдралын зам дээр минь зол ерөөлдөө учруулаарай. Гэрэлт амьдралын мөр зам дээр минь гэгээн гоёл болгон учруулаарай. Сэтгэлийн толиотой шаштрт цэнгэртээ бахдалтай язгуурын дуулалд эзэн биетээ минь эв зангидсан эр эм амин чанарын минь эрчис гоёсгосон дээд төрөлтөн язгуурын минь чимэг оршихуйтай буурлуудын минь шаштар дунд нь шингээж сайхан энэрлээр учрах. Билэг оюуны сургаалд нь бүгдэд уйссан дүүргэн хүргэх ариун галаан хамтдаа бадраах ачиж ерөөлөө хамтдаа дүүргэж амгалан амьдралыг хамтдаа туулж аялгуу хэмэндээ цохирон баясаж үр удмаа өсгөн багтаж үндэс угсаагаа өргөн баясаж өргөн талдаа тэнийн баясаж өнгөт амьдралаа хамтдаа эвлүүлэх ханийн ерөөл бат оршихэй.